Монголын боловсролын багц нь их дээд сургууль болон ерөнхий боловсролын сургуулиудад зориулагдсан мэйл сервер болон өнөө цагийн боловсролын стандарт шаардлагад нийцсэн имэйл, видео холболт, хувийн вики, блог сайт, нийгмийн сүлжээ болон бусад олон функц бүхий үнэ төлбөргүй онлайн багц хэрэгсэл юм. Google нь таны өмнөөс технологийн тал дээр нэг бүрчлэн нарийн анхаарал тавьж ажиллах ба та өөрийн алтан цаг болон хүч хөдөлмөрөө сурч боловсрох, соён гэгээрүүлэх үйлсдээ л зарцуулах юм. Gmail хүчирхэг спам шүүгч бүхий мэйл рүүгээ та хэзээ ч хаанаас ч нэвтэрч болохоос гадна дуу хоолойгоороо эсвэл дүрсээ гарч шаатлах бүрэн боломжтой. Таныг жилийн 365 хоногийн туршид бусадтай харилцаа холбоотой байхад тусалж чадна. Google Calendar үйлчилгээний тусламжтай хурал уулзалт зөвлөгөөнөө илүү хялбараар зохицуулах, хэд хэдэн уулзалт товуудыг зэрэг товчлон мэдээлэл солилцох боломжтой. Google Documents нь вэбэд суурилсан баримт, хүснэгт, зураг болон үзүүлэн танилцуулах хуудас дээр нэгэн зэрэг хэд хэдэн хүн ажиллах боломжийг олгодог. Google Sites үйлчилгээ нь вэбэд хуудас, блогоо хялбарханаар хийж олон нийттэй хуваалцах үйл явцыг хялбараар шийдэж чадсан юм. Google Group үйлчилгээ нь хэлэлцүүлгийн бүлгүүдийг цэгцэлж зохион байгуулдаг ба танд баримт сэлдэх, хуанли болон сайтаа хуваалцах боломжийг олгодог. Бүлэгт элсэх болон шинэ бүлэг нээх аль аль нь тун энгийн. Та бүлгээ нээхдээ нэрээ сонгоод найзуудаа уриахад л болно. Мөн танд гарын доор ашиглахад хялбар бусад үйлчилгээг санал болгож байна. Зурганд засвар хийж янзалдаг Google Picasa. Ажлын төлөвлөгөө гаргахад зориулагдсан Google Maps болон хэрэглэхэд хялбар хөгжилтэй 3D модель Google SketchUp гэх мэт Google-ийн бусад аппликейшн болон үйлчилгээнүүд ч бий. Google-ийн боловсролын багц нь вэбэд суурилсан төгс шийдэл юм. Учир нь Google нь бүхий л төрлийн програм хангамж болон түүний шинэчлэлүүдэд зориулагдсан олон төрлийн үйлчилгээ үзүүлдэг. Та ямар нэгэн програм хангамж суулгах эсвэл тоног төхөөрөмж худалдан авах шаардлагагүй. Google-ийн боловсролын хөтөлбөрийн албан ёсны түнш нэг Монгол төсөл нь Google-ийн сургалтын багцыг танай сургууль дээр суурилуулж танай сургалтын онцлог шаардлагад нийцүүлэн хэрэглэх тал дээр техникийн зөвлөгөө болон сургалтыг үнэ төлбөргүйгээр хангаж ажиллана.